Монгол улсын шашин төрийн нэрт зүтгэлтэн Улиастайн сайд чуулган даргасан Дялав хутагт Баашлуугийн Жамсранжавын ээдрээт амьдралаас сэдвэлсэн Дялав хутагт хүүхэн буулж жүжиг. Харц бидний заяа юу. Хамаг амьтан жаргалан хийгээд жаргалангийн шалтгаан төгөлдөр болтугай. Хамаг амьтан зовлон хийгээд зовлонгийн шалтгаан ангижрах болтугай. Хамаг амьтан зовлонгүй амгалангаас үл хагацах болтугай. Хамаг амьтан тачаа хурлах хоёроос хагацаж тэгш сэтгэлээр орших болтугай. Ядаж ил ялчин жаахан ч гэсэн хөнгөрч юуны магад. Ял гэнэ. Су. Урвагч гэнэ. Урвагч гэнэ. Монгол төрийн зарлигтай үүрэг маань хугацаа байсан гэж үү? Энэ хадаг Эрдэнийн соёмбот энэ хадаг. Монгол улсын шашин төрийн нэрт зүтгэлтэн Улиастайн сайд чуулган даргасан Дялав хутагт Баашлуугийн Жамсранжавын ээдрээт амьдралаас сэдвэлсэн Дялав хутагт түүхэн дуулал жүжиг Эрдэнэт хотын хүүхэд залуучуудын театрт 2025 дугаар оны 3 дугаар сарын 13-нд 16 19 цагуудаас тус тус тоглогдоно. Дялав хутагт түүхэн дуулал жүжиг, дуулал жүжиг, дуулал.